Өнөөдөр чи хаашаа очиж байгаа вэ? Их ноёд хоолны газар бол яг энэ сансрын тойргоор эргээд юугаар ороод сансрын тойргоор гэж. Тэгээ нэг хажууд нь туслах замаар ороод чигээрээ явхад яг энд байж байгаа. All right guys, location is pretty easy. You got to find out the Sansar Circle Road and then loop around that, and then you got to go straight and take a first turn and then go straight. That's pretty easy. Mongolian famous restaurant, yeah? Absolutely, man. За, Монгол хоолны гайхалтай, алдартай Их ноёд ресторанд идэж байгаа юм биз дээ хэдүүлээ. Өнөөдөр сайхан хоол идэх юм дээ. Бас олон хүнээс сонсч ирсэн. Анх удаа ирж байна даа. Ер нь Here we go. You look at that. There is a wooden house there. That's an Ikh Noyod. Маш олон сонирхолтой хоолтой гэсэн шүү. Hey, hey yo. Нээсээс явах. За. Энэ хүн буух. За, Их ноёдод тавтай морил манай гурав. Сайн явж ирэв үү? Сайн явж ирэв. За, энэ их ийм алдартай газар байна. Харин их олон хүнээс сонслоо. I bet you your first Mongolian phrase will be Сайн байцгаана уу and Ikh Noyod after watching this video. Here we are, Art Boodog Boys barbecue crew, always hungry. Yeah. Hey, hi. What's the Boodog Boys lunch again? Welcome to Ikh Noyod, where Mongolian tradition meet royal taste. Are you ready, boys? Yes. Let's get in there Okay. and then be with us. За, сайн байцгаана уу. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Гуравтаа байсан ч. Юу? За, сайн байна уу? Манай ресторан 2009 оноос хойш одоо 17 дахь жилийн үйл ажиллагаагаа явуулж байна. Манай аав үүсгэн байгуулаад 15 жилийн үйл ажиллагаагаа явуулаад сүүлийн 2 жилд одоо миний бие өвлөн авч одоо рестораны үйл ажиллагааг хариуцаад явж байгаа. Их ноёд анхнаасаа ийм нэртэй байсан тий. Тийм, анхнаасаа ийм нэртэй. Одоо яг үүсгэн байгуулагч өөрийнх нь Тий, одоо манай аавын одоо лого. Одоо ресторан маань ямар төрлийн одоо хоол гэх юм меню те онцлог нь юу? Манайх ер нь бол монгол хоолоороо илүү дангисан. Тэгээд яг сүүлийн үед бол гэр бүлийн одоо ресторан. Тийм. Монгол Европ хоолоор ер нь үйлчилж байгаа. Тэгээд ер нь бол яг хуу илүү нөгөө зочдоо тухтай байх тий заавал хотын төвд одоо өндөр зэрэглэлийн ресторан байх шаардлага байхгүй. Хотын зах ч гэсэн бас тий гоё хоол ундаар үйлчлэхийг бас бид нар бас ер нь хичээж ажиллаж байгаа. Бид бас сая замдаа яриа явж лээ. Нийгмийн сүлжээн дээр их тренд болсон шүү. Би бол Instagram дээр аягүй харсан тий. Тэр хүмүүс аягүй твиттер тэглээ орж иддэг тий. Сонирхолтой юм тий энэ модон тэгээд доторх товчлол могчлол нь Орж ирэнгүүт энэ тулга бас их сонирхолтой. Гоё сонирхолтой санагдсан. It looks pretty posh. Interiors so good. Beautiful. Гадны найз зочдоо энд урьж авчирвал их сонирхолтой газар шүү дээ. За, одоо гоё room tour хийцгээе. Ресторан tour яв. Let's do the tour, buddies. Энэ манай рестораны тулга одоо гал голом Эрдэнэтийн одоо цэвэр гангаар хийгдсэн. Диаметрийн хэмжээ 108 см. Их гоё бэлэгдэлтэй зүйл байгаа. Тийм байна. Соён болж штэ нээрээ. Ган тулга юм биш үү? Тийм байна. Тэгээ бүрийг сэтгэлийн шингээн гараар ургуул гинэ. За, гоё мундаг эл байна. Дунд нь гал нь мөнхийн асаалттай юм байна. Яг манай ресторан зохиомж Баяр тод. Баяр тод зураач байна. Nice detour, huh? Parley with the I guess beer. so. Тас дэлдэг байж шүү дээ. Далаар ирсэн юм уу? Тийм, дандаа далаа. Дандаа тэр Далны ясан дээр ингэж уралдаг байхгүй. Одоо уран бүтээлч нь Батхухдаг гэж байгаа биз дээ. Зөвхөн далны ясан дээр уралдаг. Мянган жилийн түүхтэй сэртэнтэй хас гинэ. So beautiful. When you come up here, have a meal, feels like pretty comfortable for you. Тэгэхээр чинь Энэ юу вэ? тэр нөгөө иргэнэгтэй л адилхан юм тийм үү? Тий, иргэнэгтэй л адилхан ер нь. Гэтэл зөөгчийн туслах шиг. Энэ гоё гар хийцэн Монгол урчуулын хийсэн юм байна. Тий. Энэ бол яг үндсэн алдрын яг эхний концепт бол хүмүүсийн хийсэн алдар. Гоё юм. Тэгээ дараа нь Тэгээ энэ ресторан чинь бас нэг тэр чигтээ модон хийцтэй юм биш үү? Дүнц ер нь Дүнцтэй. Нийт энэ чинь хичнээн хүн авчих уу? 200. хүртэл хөнгөлөө авч чадсан чадaltaй. За. Дээр амьд хоол болдог юм. Хэдүүлээ дээшээ гарч үзэх үү? За. That's the guy who found out this place, Ikh Noid. Look at this guy. Look like a Mongol mighty noble. За, манайх бас хоёр дахь давхартаа зочдоо хүлээн авна. Тэгээд бас амьд хөгжмийн тоглолттой байдаг. Хоёр дахь нь илүү гоё тухтай юм биш үү? Бүгдэнтэй холбоотой явах. Тийм бар. Арай тухтай байдлаар. All right, guys, it's time to eat now. Oh, we are hungry now. Let's go, boys. Yes. Let's get the table. За, одоо хэдүүлээ тэгээ хоол бол сайхан цай кофе ууцгаах уу? Тэгээ. За, манай хэд юу ууцгаах вэ? За, би нэг американо. They got a coffee and they got their brand trend tea as well. Hey, За, миний what? Americano, matcha. Манай байсан мал дээр гарах гэж байгаа. Тэгээ хэдэн цагаан ханддаг. Might draw a gear as well. Hey, хүд залгиад. Гоё юм уу? Зүйтэй. Энэ юу зурсан бэ? Ма flower. Holy moly. The coffee cup is so posh, you know. This is way more traditional. Copper one, nice. Баярлалаа. Энэ юу вэ залуу маань? Marshmallow. Oh, coffee with the marshmallow. Дүрээд идэх. Наа чи кремтэй бүр алсан. Creamy marshmallow. Тэглээ. Сүүлийн цайнд боорчог дүрж идэж юм шиг гэсэн. Гоё бац. Тэгэхээр гоё. Би бол яг хадсан юм шиг л мэдэрчлээ сая. Аймар. За, өнөөдрийн хоолны даруулга манай Хужирт Өвөрхангай аймгийн Хужирт сумаас ирж байгаа. Одоо манай байгалийн эрдэст бас хоёр төрөл байгаа шүү. Бөмбөлөгтэй бөмбөлөхгүй гэнэ. Бэлтгэл хийхдээ байнга уудаг гэж байна. Тийм үү? Энэ сайн ус нь ууж байна. Сайн байж тийм. Манай хүн фитнесийн аварга байхгүй юу? Ер нь жиндээ бол аварга л Дотор бол аварга болцсон л яваад байгаа. Бэлтгэхдээ байнга уудаг гэнэ. Тийм, байнга уудаг. Бөмбөлөгтэй гэнэ бөмбөлөхгүй гэнэ. Ер нь бөмбөлөггүй нь уудаг. Хоолон дээр бол бөмбөлөгтэй янз юм. Тийм. Хоол дээр тийм. Probably you don't know about the waters in Mongolia. Khujirt is one of the best waters in the service. So need a drink beforehand? Одоо чи эхлэх үү? Prepare your body, prepare your stomach. Cheers. Оо сайхан болоо. За, манай үзэгчид та нар манай бусад үзэгчид. Юу алга малга гоё гашиж байлаараа. Тийм гоё аа. Хөгжилтэй өнгөрөөлөө өнөөдөр. Нийт хэдэн хоол? Нийт хэдэн хоол? Монгол хоол. Даалаа. Монгол хоол нь нэг 50. Улирлын special хоолнууд нэмээл хүмүүсийнхаа ерөнхий сэтгэлийг харж байгаад үнэхээр яг гоё хүмүүс нийцэн таатай гоё хоолнууд байх юм бол меню рүүгээ оруулан явчихдаг. Хаврын улиралд илүү нөгөө ядаргаа тайлах ч юм уу тий. 101 гоё ингээ гоё сэргээсэн, шинэчилсэн, өвөл болонгуут нэг айл болох гоё дотроос нь халуун төгсөн ингээ нэг тиймэрхүү онцлогтой хоолнуудыг бас менюгээр Монголчууд яг улирлаа дагаад хоол тий. Үйлчлүүлэгчдийнхаа зан төлөвийг харангуут гэр бүлээр аягүй орж ирнэ. Тэнгүүд олуулаа ингээд амтлаад тий бүгдээрээ тойрж идэхэд тийм сонирхолтой байх үйлнийхээ хоолнуудаа бас яг тэгэж бас нэг ингэж жоохон хүний тоомоо тавхлтан дээрээ бас аягүй их ажилладаг. Аль орныхын төлхөө? Азиуд ер нь илүү яг хятадууд, буриадууд тэгээд юу солонгосууд бас аягүй их. Тэгээ ямар хоол идэх вэ? Одоо яг манай нөгөө боол хоолнууд илүү. Аягүй тийм тавлалт сонирхолтой, дээрэс нь яг үндэсний хоолнууд хавчлангууд болохоор. Тэгээд манайх порцон дээрээ бол бас аягүй сайн анхаарч. Манай монголчууд ч ер нь нэг жоохон порц ихтэй хоолнд дуртай. Бас нэг ямар нөгөө сонирхолтой статистик ярих юм бол манайх нөгөө хоолны нэг удаагийн сав биш үү? Тэр борлуулалт аймар өндөр байдаг. Бараг нөгөө бүтээгдэхүүн шиг борлуулалттай. Тийм, байнгын үйлддэг учраас аваа явдаг болно шүү дээ. There are 50 types of real Mongolian authentic dishes. Энэ манай үндсэн цайны орцууд л гэсэн. Ургамлын цай байна да. Ургамлын цай байна тийм. За, энэ юу? Цацраг нь шүү. Цацраг нь. Nice. Энэ манай цайны Айраг шар. Айрагны шар дарс. Айрагны шар. Хунчир. Хунчир. Энэ юу вэ? Нохоо шоо. Нутгийн давс. Тий, энэ нөгөө нэг шүдэн уулын давс гэдэг одоо Монголын юм жамс давс. Жамс давс. За, энэ юу вэ? Шар тос. Тий, Монгол шар тос. Шар тосонд хайрсан хүмүүс яах юм бэ? Нарийн. Порц бол өстой ангаалгах юм биш үү? Та нар surprise хүлээж байна. Энэний хоолойд нь дуугараад байна шүү. Ой, би эртэн захиалж илүү орсыг би аваа юм шиг. Яа. Угаасаа багхгүй. Гэлц юу? Шар тос нь ингээд цай руугаа ингэж ороод гоё. Янз. Хуушууртай цай чинь гоё байдаг шүү дээ угаасаа. За, дөрвөн шир. За, энэ манай дөрвөн шир. Манай бас онцлог хоол. Аймаар амар. Юу юу вэ? Горимны яс, далны нүдэн яс. Зякай. Хуухтай. Хуухтай. За, энэ ингээ манай хоттой ургуу шүү. Борцог. Вау. За, ундаас чинь хүүхдүүд. Цайны аяга нь бас гоё аяга шүү. Сүүтэд цай. Манай баясаач бас л өөрөө сайхан цай шаадаг хүн дээ. За, сайн байцгаана уу. За, сайн байна уу? Бүгдэнд нь өдрийн мэнд. Манай их ноёд рестораны тогооч. Дадлах тогооч. Үн болд. За, өнөөдөр Үнэнболдынхоо гарын хоолнуудыг идээд байгаа юм байна. Манай Ганзаа хоёрын. За, Одоо энэ манай цайны онцлог нь болохоор нөгөө нэг Монголынхоо ийм хатаасан ургамлуудаар бид нар нөгөө цайгаа идээшүүлдэг гэсэн үг. Цайны ургамал байв тий. Тий, цайны ургамал манай орцнууд нь. Ийм юм байна. Хатаасан нохоо хошуу, боролзогны шар цэцэг, хунчир, хатаасан халгаа. А, ингээ бас худалдаалт юм уу тий? Тий, бид нар ингээд ресторандаа одоо худалдаалж эхэлж байгаа. Сүүтэд цай, milk tea. Milk tea. You can't imagine Mongolian cuisine with the milk tea. За, энэ цайг бол энэ их ноёдоос л амсах юм уу? За, өөр биш үү? Тийм ээ. Бидний одоо тийм ээ. Арай ондоо. Тийм ээ. Шууд ургамал амт надад. Нэг жоохон ургамлаас бас нэг чихэрлэг юм шиг юм байх юм. Бас нэг адууны шар тус тий. Тий, нөгөө нэг чихэрлэг юм шиг юу нь болохоор нөгөө нохоо хошуу өөрөө ингэж Тийм ээ, тийм ээ. Цайгаа ингээд зөөлөж өгөөд. Nice. За, энд Монгол боорцог байна да. Одоо хоолны урьдтал тий. Тий, хоолны урд. Зөөхий байна. Тий, Монгол сайхан зөөхий. Монгол зөөхий байна. Sweet cream зөөхий. Маш гоё. За ууган тоосон байсан байна. За боорцог бол яг гэрийн боорцог шүү дээ. За цай сайхан байлаа. Гоё. Beautiful. Starter is awesome. За энэ одоо ингээд манайд гарч байгаа одоо метр бууз буюу одоо бидний нөгөө нэг хэлж заншсанаар залхуу бууз. Вау. Энэ одоо 3-аас 4 миний борц гэсэн үг. 3.5 inch meat dough roll. Lazy, lazy. Lazy boss. What is that? Юу вэ? Үхрийн авир. Шарсан үхрийн авир. Тий, шарсан үхрийн авир. Rib, man, it's a beef rib. Тэгээд энэ хуйлсан гурил болон ээдэм талаг салаттайгаар ийм балчиртай гарсан. За энэ. За энэ 21 банштай битүү шөл. За тэр ээзгийтэй. Тий, дээр ээзгий болон талгай байна гэсэн. Талгай. This one is bitushul. It's a huge. Yeah. Also, there's a small dumplings, 21 dumplings. Yes, 21. And stingy net, seasoned and curds as well. Are you kidding me? За энэ юу вэ? За энэ болохоор манайд гарч байгаа Аз боол гэдэг хоол. Тахианы гуя, тахиа, цоройны мах, өвчүү байна. Аа, өвчүү. Woo, that's Asian bowl. Beef, pork, chicken, all in a combo. Hey, hey, hey. Банштай цай? Биш. Хуушуртай цай. Хуушуртай цай. Wait a sec. Hold on, hold on. Ой нараа штэ. Хуушуртай хийцтэй цай гэсэн. Тэгээд энэ мах нь борц юм ээ. Борц тий. Энэ манай дээр гарч байгаа их нөгөө нэг онцлог цай. Оо энэ нараа. Энэ нөгөө нэг хуушуур нь яг шар тосонд шараад тэгээд нэг юм одоо тийм ядаргаа маш сайн. Гунчир байна тийм үү? За энэ юу? Дөрвөн шинт гэдэг шүл. Хаврын ч юм уу намрын ер нь хүн ямар ч цаг үед ядарч болно шүү дээ. Тэр үед ямар ч үед уухад тохиромжтой тамир тэтгэх гэж шүү дээ. Шимтэй шүл. Одоо энэний орц нь болохоор хонины тойг, борвины яс, далны нүдэн яс, хонины сүүл болон ааруултай шүл. Харин тийм ааруул гарч ирж байна. Хөөх. Гурилчин болохоор нөгөө нэг Пиартан. Пиарт. Пиартан. Пиартан байна. Одоо нөгөө Монгол гой мөн. Тэ одоо Паста, Монгол паста. Монгол паста. He said it's got a healing effects. Oh yes. When you're so tired. Энэ бараг жинхэнэ Монгол цай. I have no words, man. That's great. Лоо. Хуухтай. Цөөн будаатай аварга. Rice roll. Будаатай аварга. А хорхогны махтай будаатай аварга гэсэн. Аа хуухтай. Тий. Ээ. Мах. Хорхог. Khorkhog. Жинхэнэ real Хуухтай. Real khorkhog with the hot stone. Steamy hot. This is real authentic Mongolian barbecue khorkhog. Хуухтай. Хуухтай. Хуухалсан хонины мах. За энэ хоттой хуушуур. Хоттой хуушураа. Аа Хотон дотор буй хуушуур нэг. тий. Том боолны одоо бид нар ингээд хот гэж ингээд Хот айл. хот айл шиг ингээд өндөр ийм маш их хэмжээ хотыг агуулж. Oh my goodness, heaps of huushuur there. Жинхэнэ хуушуурны найр гэж. Одоо нэг тал нь болохоор нөгөө нэг төмстэй болон бяслагтай хуушуур. А нөгөөх нь болохоор энгийн монгол хуушуур гэсэн. Хонины Гараар татсан хонины махтай монгол хуушуур. This is not just the food, it's a whole vibe. Bowl, foods, dishes, so rich and so bussin'. За одоо битүү шөлөө нэг гоё задлаа. Тий. Authentic Mongolian dishes are so upgraded at the Noid, Ich Noid. Look at this, look at this. You may wonder how Mongolian kings and nobles ate in the back days. Just look at them. Банш болон хунчиртай. За сайхан авлаарай. За ядаргаа тайлах 21 банштай шүү. 21. За юу болж байна вэ? There you go. So good, so soft. I don't have to chew it. Let me try this. Борцтой бүр аймар байгаа. Борц. Аа баясаа бүр ухаан алдсан. Окей, за хуушуртай цай. Цай хийцтэй цай гэж. Аялж явж байхдаа хуушураа цайнд хийгээл бас шнэ. Сүүтэй цайтай цөөвөн моодонд орж ирсэн бол одоо хуушуурыг моодонд орж байгаа юм тий цайтай. Хий хуар гэж ярьдаг шүү дээ манай монголчууд. Тэрэнд маш их сайн. Тэгээ бид нар одоо нөгөө хоолоороо дамжуулж бас хүний нөгөө тэтгэгч болмоор тий. Өнөр аймар. Миний удахгүй тэтгэгдэнэ. Аа. Гоё идэж байж тэр хэлээ. Аа, гоё юм байна. Яг нөгөө амт байсан нь сүүтэй цай. Сүүтэй цайтай хууш. Гэртээ хийгээд идэх болохоор маш энгийн бөгөөд эрүүл хоол гэсэн үг. Сонсоргоо уустай. Йогоо. Манай эсэс хуулан дуртай да. Яг нөгөө олон жижиг хэсэгчилж хийхгүй гэдгээрээ л залхуу гэдэг нэр өгсөн байлаа. Хоол бууцахгүй. Хоол орж байна. Та бүхэн тавтаа сайхан хооллоорой. Баярлалаа. Сайхан хооллоорой. Lamb ground meat rolled with a dough. We call it залхуу бууз. Refers to lazy boat or something. Сүүстэй аюу гоё. Нийт гоё. Махтай. Тэгээд сийртэй гэсэн мэт те. Явлаа. Баярлалаа. Гарсан сонгинотой зохиодог. Энд дээр нийс шалаад байна шүү. За ямар вэ? Гоё гоё. Нэг санаа. Чизтэй хуушууртай хорхогны мах жийгээ. Манай хоёр чинь одоо бие биенийгээ таньж гин үү? Аа, таньж байна. Таних гал. За хавирганаас урч. Чимэрч хавиргаж харч байна. Энэ хуухтай хорхогийг хараач. Чиз түмстэй хуушууртай. Ямар гоё зөөлхөн. За шинэ хослол. Амжиж амжиж. This barbecue khorkhog tastes something very special. Ярих юм байна. Сайхан. Ярихгүй юм байна. Ер нь ярьж хэрэггүй юм байна. Зүгээр л идэ. Энэ их махны араас даруулга. Өвөрхангай зарим нэг нууж явж, зарим нэг нийтж. За усаа уу усаа. Хужиртай нэг тогтооё. Энэ бүр гэхрээд бүр хэрэг алах. Би усны дотроос хужирт бас. Шүү шүү. Бас л баагартаа шингэн үз. Бөмбөлөгтэй нь бол бүр янзтай. За окей, болдоо будаатай хургийг явуулаач. За. Воо, хорхоглосон Будаатай. За milky shake гэж мэдв. За гоё Монгол будаатай хург гэсэн. Монгол будаатай хург идэлцгээе. Хогтой. Хуухтай. Хуухтай хорхог шүү дээ. Баярлалаа. So delicious. Тасархай будаатай. Монгол плов. Яг үнэ Монгол плов юм байна шүү дээ. За, ярих юм байхгүй байна. Будаатай хург. За энэ чинь гурван төрлийн махтай Ази хоол гэж байна шүү. Аз бао гэсэн тийм. Asian bowl. За өвчүүний мах, дахианы мах, гахай мах алийг идмээр байна? Сонголтоо. За үгүй мах. За. Аз мах амсаа. Аха. Арай өөр цогдөг амт болж байна. Одоо бүжиглээд босхгүй дээ. Босоо бүжиглэхгүй дээ. Энэ өвчний мах зөөлхөн. Талхтай юм. Тийм ээ. Талхтай амталж байна. Бага зэргийн чихэрлэг соустай. Соустай. Ааруултай гэж байна шүү дээ. За. Томны сүүлд нь юу гэдэг вэ? Шууд ааруул амтагч. Гоё шөл. Аарцтай юм. Тэгээ аарцтай шөл уудсан шүү дээ. Яг тэр шиг. Аа гоё. Гоё шүү. За ёстой жинхэнэ Монгол таван тансаг. Төрлөө. Годон. Wow, that's a beef rib. You want to try? За ямар ямар. Янзтай. Мм, янгор. Мм. Янз нь. Мм юу бодож байна юм? А хэлгүй болчихлоо нэг чинь. What a beautiful dish. What a beautiful taste in Ikh Noyod. All right, if you want to experience upgraded Mongolian authentic dishes, this is a place you must visit. Yeah, well, both the guys are really happy today. They will smile all day long. Yes. At Ikh Noyod. Come hungry, leave as a king. Yeah. Peace out. See you in the next episode. Баярлалаа залуучуудаа. За баярлалаа. За Баярлалаа. Дараа. За баярлалаа. Тэгээд.